төсийн татвар толботой улсын хурлын тогтоолын төслийн эцээлцүүлэг хэлцэгдэж байна. Одоо энэ дээр сая Батамур гишүүний танилцуулснаар 55 тэрбум төгрөгийг төтри албаа агштад олгохдоо ажлын үр дүнгийн урамшуул хэлбэрээр олгоно гэж ингэж одоо редакц маягийн юм хийж ах шиг байна. Тэгээ ийм хууль зөрчсөн дээрээ ингээд улам хууль зөрчсөн юм хийгээд байгаа болооч. Төсийн тухай хуульд нь ч байж байгаа шүү дээ. Үр дүнгийн гэрээ дүгнээд үр дүнгийн гэрээ хангалттай тохиолдолд үр дүнгийн гэрээний дагуу цалингийн урамшуул олгодог. А тэрнээс ш зүгээр нэг удаагийн мөнгө тарах гэж байгаа улс төр их гэж байгаа юм а ажлын үр дүнгийн урамшуул гэж ингэж худлаа ярьж тэр төрийн албагч чинь бүгдээрээ ажлын үр дүнгийн урамшуул авах хэмжээнд ажилтсан юм уу? Тэ? Хэн тэрийг тогтоосон? Ийм замбраагүй байдгаа болил та. Одоо тэгээ нэг дахиад хууль зөрчөөл дахиад нэг юм хийгээл нэг юм засахтаа дахиад хууль зөрчөөл одоо 180 мянган төрийн албагч тэгээд онц тун аваад тэгээд онц тунгийнхаа шагналыг 300 мянга авчих юм уу? Тэ? Одоо би үүндээ гайхаж байна. Иймэрхүү юм хийдгээ болил та. Зүгээр л одоо амжиргааны төвшин мөшин үнэхээр хүнд байна инээ тэрэ гэдэг юм а яриад олон улсын валютын сангийн шахалтаас бултаж одоо мөнгө цалин нэмэх асуудлаас нь бултаж мөнгө нэмж байгаа маа гэдгээр ил тод хэлчихэж тэт. Тэгээд удлаа ингэ улаан цай гэж барин тавин одоо хууль зөрчсөн үйлдэлийг тэрийг их хурлын тогтоолоор баталгаажуулаад тэрийг их хурлын гишүүд батлаад одоо тэгээд давхар давхар хууль зөрчих юм байна л та. Ийм байдлаар дампуу юм гэдэг болол та. Би одоо яг нэг үгэлэхэд бол төсийн байнгаар чожилсрын дараа энэ дээр анхаарал та болол та ийм юм оруулж ирдэг болооч. Одоо үндсэндээ энэ чинь юу гэсэн үг юм? Ажлын үр дүнгийн урамшуул гэдээ олгоно гэж байна. Ажлын үр дүнгийн урамшуул хин тогтооцсон. Тэр 180 90 мянган төрийн албаагчтай өнөөдөр ажлын үр дүнгийн гэрээг хин дүгнэлтсэн. Дүгнсэн хүн байгаа мó? Тэгэд эн чинь оны эц болоог байгаа шүү дээ. Ажлын үр дүнгийн гэрээг дүгнэх хугацаа болоог байгаа шүү дээ. Тэгээ яагаад өнөөдөр 11 сарын 9-нд ажлын үр дүнгийн урамшуул хэлбэрээр олох улсын хурлын тогтоолыг батлах гэж сууж байгаа юм бид нар? Хин ийм юм хийгээд байна. Тэгээ ийм замбраагүй байдгаа болио одоо нөхдөд. Жохон төсөв мөнгөндө хариуцлагатай бай. Энэ 55 тэрбум төгрөг гэдэг чинь бага мөнгө шүү нөхдөд. 55 тэрбум төгрөг төрөө би баасан хөшөөнтэй санал нэг байна. Уин тарах гэдэг юм бол тэр мөнгө чинь илүүдэд байгаа юм бол тэр тэтгэвэр авахчдынхаа тэтгэврийг нэмээ л да. Хөгжүүлэлт хэрэгдийнхаа тэтгэмжийг нэмээ л да. Энэ чинь зорилт төлөвлөг рүүгээ чиглэсэн алхам хийж байгаа бол ойлгож болж байна. А гэтэл өнөөдөр цалингаа нэмүүлэхээ тэмцэж байгаа төрийн албаа агчдын амыг нэг удаа таглах гэж 55 тэрбум төгрөгөөр амыг таглах гэж байгаа юм үйлдэл чинь өөрөө хууль бус байна. Дээр нь хууль бус үйлдэлээ дахиад хууль бус үйлдэлээр давхар одоо ингэж бүр хууль бантан болгоод ийм заваа юм хийдгээ одоо болиул яасан юм бэ гэж би одоо эрх баригчдад хэлмээр байна. Наад нэг энэ заваа тогтоолынхоо саяын тэр өөрчлөлт юм байгаа ийм байдлаар батлах юм бол наадах чинь одоо магадгүй эргээд хууль зөрчсөн асуудал яригдчих магадгүй шүү. Тийм учраас энийг бас манай энэ төсийн байнгаараа асуудал оруулж байгаа нөхдүүд маань бас энэ дээрээ эргэж анхаарч хянж үзээрэй л би ингэж зөвлөмөр байна. Баярлалаа. За хэн хариулах? Төсвийн байнгын орой. Чойч сүрэндэр. За Эрдэнэ гишүүний асуултанд хариулъя. Би төсвийн байнгын орооны дараагаар өнгөрсөн 7-ны 5 дахь өдөр томлогдсон. Намаг төсвийн байнгын орооны дараа томлогдохоос өмнө шийдвэр гарсан юм байна. 2017 оны 9 сарын 29-нд төсвийн татгалыг өргөн барьсан. Тэр үед энэ 55 тэрбум төгрөгийг төрийн албаа агчдын урамшуул гэдэг юм ийг өргөн барьсан тухай үед Эрдэнэ нутгийн засгийн газрын үед өргөн бариаг юм. Тэр энэ хооронд болсон үйл явдлаа. За Эрдэнэ гишүүн 1 минут. Баярлалаа. Тэр чожилсан дараас нэг юм их татуулмаар байгаа юм л да. Та ажил авахд энэ асуудал ороод ирсэн байсан гэж байгаа. Тэгэхээр яг өмнөх төсвийн байгуулалтын дарга чи одоо сангийн сайд сууж байгаа шүү дээ.
Тэгээ би Улаанбаатар сайд энийг хариулах юм болов гэж бодож байгаа. Ер нь тэгээд энэ төрийн албан агчдын ажлын үр дүнг тооцсон үйлдэл үйл ажиллагаа явагдсан юм уу? Тэгээ энийг хэн яаж дүгнээд тэгээ яг тэгштгэн хуваарлах зарчмаар бүх төрийн албан агчдад 300 сая төгрөний ажлын үр дүнгийн урамшуул олгож байгаа. Энэ ч өөр хуйлтаа шүү дээ. Тэгээ энийг Улаанбаатар сайд хариулах юм уу? Чоожо дараа хариулах юм уу мэдэхгүй одоо. Тэгээ ийм хууль бус юм хийж болж байгаа юм бол гэж би асуугаад байна шүү дээ. За. Төсвийн банкны хорооны даргаыг бол тогтсорон гишүүн оруулж байсан. За, өмнөх дарга бол Хүрлбаатар сайд байгаа. За, Хүрлбаатар сайд хариулж өгөө. Нэгдүгээр хэлцүүлэг явуулж чи Хүрлбаатар сайд а? За, тогтсорон гишүүн хаана байна? Төсвийн банкны хороонд Төсвийн банкны хороо тогтсорон гишүүн яасан? Замдастер сайд хариулах юм. Юркэ сайд хариулах юм. За, замдастер сайд. За, энэ төсвийн банк орооны хуралдаанд оролцсоны хувьд тэн дээр яригдсан үндсэн үндэслэл нь болохоор энэ урамшуул олох хэвээр төрөө хийсэн төрийн албан агчдын ажлыг дүгнэх жором гэд байж байна. Багшийн ажлыг үнэлэх урамшуул олох жором гэд байж байна. Эмчийн ажлыг эмч эмнэлгийн ажлыг үнэлэх урамшуул олох жором гэд байж байна. Энэ жормууд нь бүгд ингээ 12 13 засгийн газрын тогтоолоор батлагдсан юм байлээ. За, ингээд энэ жормууд нь байгаа боловч мөнгөний төсөв суулгаагүй учраас энэ хуулиараа хөдөлмөрийн болон үр дүнгийн гэрээг оны цэр дүгнээд урамшуул олох хэвээр. Тэгээ төсөв суулгахгүй болохоор тэр урамшуул олох чаддгүй ба. Ийм учраас багш нар, эмч нар энэ багшийн үнэлэмж алга байна, багшийг үнэлэхгүй байна. Нэг эмч одоо 100 эмч үнэлдэг эмч 10 эмч үнэлдэг эмч хоёр адилхан байна гэд. Тэгээ энэ бүхэн чинь оны цэр дүгнэх төсөвтөө уурчилж дүгнчээд өгөхөш төсөв заавал суулгах хэвээр юм суулгаагүй байгаа байхгүй. Урамшуул олох хэвээр юм. Урамшуул энэ дэгтгэн олгоно гэж дунджаар нь тооцож байгаа болохоос биш. Нэг хүнд хүн болгоно 300 мянга, зарим нь 208, 310 авах нь тусгай журам гаргаж энийг зохицуулж оны цэр үр дүнгийн гэрээ дүгн. Хоёрдугаартан засгийн газраас сахилах хариуцлага үр дүнгийг сайжруулах тухай дэг журмыг сайжруулах албан даалгавар гарсан. Энтэй уйлжуулж хүн болгоны ажлыг дүгнж нэг талдаа хариуцлага тооцно, үр дүнгийн гэрээгээр нөгөө талдаа урамшуул олгоно. Сахилах хариуцлага болго үр дүнгийн урамшуулын механизмыг хамтарч ажиллахын тулд энэ сандыг ийм байдлаар нь бол одоо томьёолсон байна гэж төсвийн банк ороо гэсэн. Энэ төсвийн тодтоглыг бол сая чойж сөрөн хэзээ өргөн барьсан на сайт хилчлээ. Уган төсвийн банк ороо төрийн ажлын залгам чанараар хилцгдсэн бүх асуудлуудаа үргэлжлүүлээд яриа явах хэрэгтэй байна. За. За, Эрдэнэ гишүүний тодруулганд хариулт өглөө. Асуудлаа дэгээрээ хилцэж байна. Дураа өрхөр дуусгадаг, дургуугаа өрхөр үргэлжлүүлдэг юм гэж байхгүй шүү. Асуулт асууж хариулт авч дуусгах.